Өнөөдөр бэлтгэлээ комп тавьсан байгаа. Тэгээд ядуулсныг маань харцгаая. Айлс үзэт юм байна. Тэр шүү дээ. Наа гурван тэгээд юм янз бүрийн яхаж тэр аймаар тийм байх. За, айлхан бэр гүчиж. За. Бас уу. Бала юм тий. За, аймаар. Тэр танихгүй юм чи. За за. Тэгээд Айлхан сайн юм шиг байна. Манайхан ч сайн юм байна. Тэгээд Хүү аймаар байна. Харин тий зарим байсан байлээ. Аа, хүн яхаа гайгүй. Бас жоохон өчүүхэн шээс энэ бас жоохон бас муутай болчиход байна. За, бөөрийн асуудал байна уу? Бөөрнийх нь юм уу, одоо энэ нөгөө судас дарагдсан марагдсан гэдэг нь юм уу мэдэхгүй энэ нуруу аймаар өвчсөн. За. Үгээр плацайл. Тэгээд өчигдөр нэг систем нас руугаа. Тэгээ өдөр санагдаагүй болохоор тамаа намбар юм яаж байна. Жоохгүй бол тогтохгүй зарим Nice. Харин тэгээ энэ хүүхдүүд чинь хаширлаад бас янз бүрийн яах вэ? Үгүй айлч бас үзэг гаргахгүй мэн үү? Одоо бас нэг юм ажил явдлаа дуусгаад тэгээд энэ үзүүлж яг болохоор юм өөртөө гараад байна. Өнгөрөөгүй. Йоо, ялах нь. Бомб онотлоо. Тийм. Байхгүй шүү. Одоо Наранбаатар миний манай хөгшний чинь одоо Nice, nice. талаас ердөөсөө хүн байхгүй шүү дээ. Одоо ер нь цөмөрөө шүү дээ. Одоо тэгээд дандаа үр хүүхэд нь одоо ганц төрсөн дүү л байна. Хамгийн бага нь. Хамгийн бага ганц төрсөн дүү хүүхэд нь болчихож байгаа юм Аа. тийм. Тийм. Чамд ирээгүй юм уу? Ирдгүй сүүлийн амьд миний хамаатан садангаас ирлээ. Оо, за. Тийм. Би ямар нэг яах вэ? Сүүл болно. Охин юм уу? Эрэгтэй юм уу? Охин. Оо, за. Тийм, хүүхдүүд нь ч сүүл. Би өөрөө үлнээ шаардах тэгж байгаад би тэгээ хүн Энэ чи афилцсан юм шүү дээ. Ямар цаашаа гэдэг биш. Тийм. Аа, ухаантай айгүй айхтар. Тийм ээ. Тийм. Шүү дээ. Тэр өнгөрдөг том өвчин байсан сүүл болсон шүү дээ. Байр болсон юу? Үу бүр айл чи хоёр хүн гэж. Дархан дээр. Айл тэр түрэн дээр бичих юм шүү дээ, guys. Бид нарт Гэтэл хэцүү хамгаалалт. Босгүй шүү дээ. Фу, дийлэгч ялж. Начта. Оо нэг ямар ч санаж ирсэн байсан маргааш нэг ярья та. Түрээсээ бас ойд яриагүй болонгүй. Аа? Би тэр бомб тавьчихсан. Айгу байгу да ингэ байж байгаа та ингэж. Тэгээд 6 0. Яаж жоохон цулас бол хага энэ тэнд жоохон хагарах юм бас. За одоо нэг ап авч үзье та. Тэгээ байж юм да. Одоо байж юм дөө. Одоо тэгээ одоо хэдэн хүүхдийг одоо яа гэж. Харин тэгэх юм аа. Тэгээ дахиад нэг аюулын очлоо ч да одоо энэ тэгээ яаж болох гэх юм. Тийм юмны шинжилгээ өгөөч. Ийм юмны шинжилгээ өгөөч. Би миний яг энд ингээд байна гэдэг ах. Шинжилгээ өг шинжилгээнийх нь хариу. Төө зайлч хийзмэр юм. Маш хад. Тийш явуулсаар байгаа чи хүрэж байгаа байхгүй ааш. Юу яах юм бэ одоо тэгээ. Одоо тэгээ эмнэлэг гэж ярихаар бүр хичээл байгаа босоод. Би чинь зүрхний эмчийн хяналтанд байдгийг, мөрний эмчийн хяналтанд байдаг байхгүй. Таас тийгэл явд юм уу? Тэгсэн юм. Тэгээд бүр намайг чи бүр сайхан ийш тийш нь явуулна ш. Аа тийшээ шинжилгээ өгөөч. Тийм юмны шинжилгээ өгөөч. Тэр нь л одоо юу яавал юу яана. Балай юм биш. Өнөөдөр хүн алга болчихсон. Зурагт миний хөр. Унтраах юм уу? Тэгээд сууж юм да. За 8 0. За баяртай guys. Тэгээ дараа ямар бичлэг хиймээр байгаа коммент зүйлдгээр. Bye.